Хөл зүй дотоод төргийн сайд Нямбатар өнөөдөр бүгд найрамд хятад улсын нүүрс экспортлогч компаниудын төлөөлөлтөд цахимаар уулзлаа. Оны өмнө борлуулсан 4.8 сая тонн нүүрс цагаан хат гайлийн бүсэд хүлээгдэж байна. Нүүрсээ богино хугацаанд татаж авах хүсэлтийг хятадын компаниуд гаргасан. Манай зүгээс бүх талаар дэмжиж ажиллана гэдгээ илэрхийллээ. Халдвар хамгаалалтын дэглэмтэй холбоотойгоор нүүрсний экспортын тээвэр удаашширсан. Өнгөрсөн онд борлуулсан нүүрсний үлдэгдэл одоо гэрн цагаад суурьшлийн бүсэд хүлээгдэж байна. Эхний удаа 5 сая орчим тонн нүүрсийг хилээр гаргах асуудал чухал байна. Тэгэхээр энэ зарагдсан нүүрсийг бид нар яаралтай экспортлж гаргаж ийж дараагийн одоо шинэ борлуулалт, дараагийн шинэ татвар, шинэ амнаат манай төсөвт орж ирнэ гэсэн ийм л зарчимтай ажиллаж байгаа. Тэг өнөөдөр гол одоо худалдаа авахч талуудтай худалдаа авахч том 5 компани төлөөлөлтөд онлайн хурл хийлээ. Цаашдаа нүүрсний экспортын шатамжлагыг багасгахаар ярьж байна. Олборсон нүүрсийг цагаад суурьшлийн бүсэд буулгаж ачихгүйгээр уурхан амнаас лацтаад нэг удаагийн тээврээр хил хүргэдэг болъё. Мөн нүүрсний тээврийн жолооч нарт олгодог си зөвшөөрлийг цуслах талаарч ярилцлаа. Шинээр нүүрсний борлуулалт эхлүүлэх тохиолдолд эхлүүлэх үедээ улс орнуудын С зөвшөөрөл гэдэг ийм давхарцсан зөвшөөрлийн тогтолцоог үндсэндээ халья. Шууд нүүрс экспортын гэрээтэй хамт хил хоорондын тээврийн хэрхийг нь хамтдан шийдэж өгдөг болёо. Хилийн халдвар хамгааллыг сайжруулахад дотоодын цэрэг нэмэлт хүчээр ажиллахаар болж байна. Мөн манай улс болон бүгд найрамдахтад ард улсын стандартад нийцсэн лабораторик хил дээр байгуулна. Манай талд ковидын халдваргүй гэж гардаг хэрн хилийн цаана халдвартай гэд буцаадаг байдлыг нэг мөр шийднэ гэлээ. Хөшгийн хөндөд дагуул хот байгуулж 150 мянган хүнтэй дагуул хот байгуулах төлөвлөгөө гаргасан. Манай улс өмнө хэд хэдэн удаа дагуул хот байгуулах талаар ярьж байсан ч